My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 13. Бат тулгын Минжүүр. Дуу болон өөрөө амьтаа гэж боддог шүү дээ. Энэ амийг яаж амьдруулах вэ бол? Яг үзэгч тайлан дээр үргэж байгаа юм бол дуу ч юм байхгүй. Эдигин комин тэгэби амийг саяатэ их гороог тэндэби айбнасаа чи дүү хайртай. Тэгээ өөрөө ч нь бол энэ бүтээл чадлаанд их таалагдлаа. Ягаад гэвэл бас ингээд нэг юм хамтлах их чухал байдаг л да энэ альбом юм. Тэгээ дүүд амжилт хүсье. Миний бас нэг мөрөөдөл байдгийн мюзикл гээд. Яг ийм ой ах уу ийм гоё Монгол аялгауг шингээсэн ийм гоё мюзикл хийгээд өөрөө ч нь тоглоулах юмсан л гэж бодож байна шүү дээ. Монгол хүн болгон нэгдүгээр стандар байжчаас хүн болгон газар шир оолс одоо бүх зүйлээ харилж хөндлөж явах хэвээр. Тэр чинь Монгол хүн бие биендээ дэндүү хайртай хүндлэлтэй байх хэрэгтэй гэдэг. Тэгээд сугалсан чинь ахаад эх орны тэ оолс газар ширны тухай дуу таарсан. Би маш их баярлсан. Миний Монгол шахара их том дуу байна. Ер нь бол Монгол орны ха тухай, уртын дууны тухай ингэж дуулахаас яах вэ? Ингэж цохоохоос яах вэ? Шүүхтөө. Би ганцаараа шийднэ гэж байгаа. Энэ хоёртойгоо хурдлаж болохгүй гэсэн. Болохгүй. Яас ийм юм бэ? За тэгээд. Батлагын Минжүүр. Алхны тань халуун санагдаад байна. Минжүүрийн хувьд бол чи аавда их л хайртай хүү байんだ. Тэгээ Минжүүр ах маань маш гоё дууллаа. Чи нөө эмхтэн хүний дуу, эрэгтэн хүн дуулж байна. Тэгэхээр аавыг маань сандтууллаа. Энэ нэг Минжүүрт нэг гоё юм байдаг юм аа. Харахгүй энэ жүжигчин хүн ухраас нэг дууг нэг гайхалтай гоё доторлж дуулах юм хөө. Тэгэхээр энэ дууг ямар ч хөвлбраар ингээд гоё өөр юм болгож дуулчих чадчихна л да. Үнэхээр энэ уран тансаг гайхамшигтай аялгау. Чи өөрөө их сайн мэдэрч өндөр мэдрэмжээр дуулж чаддаг ийм оролцогч. Тэр нэг гоё сэтгэлийн мөн чанар гэдгийг энэ дууны аялгау утга учирыг чи бас ойлгууллаа ах та. Баярлалаа. Санаг амартын үрэн үсэж My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 13. Бат тулгын Минжүүр.